За тэгэд мөн л адил шүүх ерөнхий зөвлөлийн сахилгын ороо гэд бас л чухал асуудал. Шүүгчдийн хувь заяаг дэнслэн. Шүүгчд сахилга ёс зүй ямар нэгэн хууль зөрчсөн хариуцлага гаргасан байна уу үгүй юу гэдгийг дэнслэн. Мөн л одоо ямар нэгэн одоо зүйлээс хүмүүсээс улс төрөөс ангид хараат тус байх хэрэгтэй ийм одоо чухал томилгоо тэгээд өнөөдөр бас гишүүд нэлээд нухацтай ярьж байна. За ямар нэгэн одоо хариуцлага алдсан этгээдийн одоо толгой гилж сахилгын хариуцлагыг хөнгөрүүлж болохгүй. За мөн одоо ямар нэгэн хүний дарга нарын захиалгаар хүмүүсийг хилмэгдүүл шийтгүүлж болохгүй. Ийм л одоо том одоо зөвлөлийн гишүүд өнөөдөр томилогдож байна. Тэгэхээр энд байгаа хүмүүс дээр бас ийм одоо туршлагатай олон жил энэ салбарт ажилдсан, олон жил энэ салбарын одоо хүмүүсийг бэлтгэчихсэн ийм хүмүүс байгаад байна. Тэгэхээр энэ дээр бол олон шүүлтүүр даваад орж ирж байгаа учраас итгэж байна, бас дэмжиж байна. За тэгээд энд нэг зүйл анзаарч байна. Одоо энэ улсын хурал маань маш олон хуйлуудыг ингээд батлаад гаргасан. За тэгээд энэ хуйлуудын одоо хэр устай түүхий байна гэдэг нь бас энэ дээр харагдчихжээ шүү дээ. Ингээл нэг асуудал дээр монголчууд бид нэр бүгдээрээ парламентын гишүүд харж байгаа. Тэгээд нэг хуйлыг хоёр талаас нь яриад ингээд асуудлууд яриад байна. Тэгэхээр энэ манай батлсан их хурлын батлсан хууль бол багтаагүй. Тэгэхээр энэ батлсан хуйлуудаа одоо бас хэр зэрэг амьдралд нийцсэн усгүй чанартай чамбай хууль болж гэдгийг бид нар их хурл хизээ одоо ер нь эргэж харах цаг нь болжээ. Одоо яг энэ талаар бол энэ хяналт шалгалтын тухай хууль орж ирсэн явж байгаа. Энэ бол энэ хуйлуудаа бас амьдралд яаж хэрэгжиж байгаа гэдгийг эргэж харах юм хууль гэж ингэж ойлгож байгаа. Энэ парламентын цөөнхөд оногддог бас хяналт шалгалтаа тогтоох энэ асуудал дээр бас ярих юм одоо хуйлаа гэж ингэж харж байгаа. Тэгэхгүй бол энэ одоо хуйлууд маань ингээд маш олон хурдан цөөхөн залтай юм хуйлууд орж ирдэг. Эргээд ингээд бид нар бас онгоо болоод ингээд сууж штэ. Одоо ингээд жишээлүүд ярих юм бол энэ дээр ингээд одоо танай дүү ах ихч нар хуйлч уу гээл одоо асуух юм уу? Миний одоо хамгийн бага дүү бас хуйлч байдаг. Энэ бас энэ дээр ашиг сонирхол болчих уу? За тэгэл одоо энэ дээр нутаг ус бүр аймаг ээж аав ингээд тэн ч одоо арай хитрэн штэ. Тэгэхээр энэ одоо асуудал дээр бас эргэж нэг ярих хэрэгтэй байхаа энэ кейс үүсэж байгаа бол энийг бас ярьсан дээр баг. Миний хувьд бол одоо бас ашгүй юм алга юм шиг байна. Гэхдээ одоо бас нэг талаараа энэ Төв аймгийн хүн алга одоо энэ дээр ямар фильтр тавиа явцсан юм уу эн чинь нэг бас яхаараа Төв аймгийн хүн оруулдаг ингээд. За тэгээ энэ дээр бас 5 хүн байна. Энэ дээр 3972 он гэд надтай 1 он төрсэн хүн байна. Тэгэхээр энэ төрсөн оноор бас янз бүр юм үүсчих үүтэй. Гэт ингээ ярих юм бол нэг тийм онгойхгүй юм байна. Тэгэхээр хэдүүлээ бас энэ батлсан хуйлуудаа эргэж харж усын шахах энэ одоо шаардлага бас гарсан байх шүү гэдгийг хэлье. За тэгээд энэ хүмүүс төр энэ одоо ажилласан зүйл туршлагатай холбоод ингээд яллах хэрэггүй баху ингээд мэрит зарчмаар маш олон одоо жил энэ салбарт ажилласан одоо энэ Эрдэнэ чулуун за тэгэл Хашбаатар энэ төрөл энэ CV сайттай ийм хүмүүс бас туршлагатай хүмүүс энэ орж ирж байгаа юм байна. Тэгэхээр энэ хүмүүсийг дэмжиж авцсан зүг бахо гэж бодож байна. За баярлалаа. За үг хэлчлээ. Үг хэллээ. Одоо эрхэм гүшүүн Төмөр Баатарын аяар сайхан.